За сайн байцгаана уу хүүхдүүдээ, хөл хорионы дэглэмээс ихээд гэртээ хичээлээ шамдан суралцаж буй хүүхдүүдтэй баярлалаа. За өнөөдрийн хичээлийн сэдэв маань сургаалын зохиолыг уншиж хэлцээ онцлогийг таних. За сурагчдын 20 дугаар тал оюун түлхүүр сургаалаас бүгдээрээ хамтраад уншицгаая. Бид нар кириллээр шууд уншдагтайгаа адилхан үндэсний бичгээ мөн шууд уншиж явах ёстой шүү. Доор нь тавьсан дэр үгийн тоо бол минутаар уншихад зориулагдсан байгаа. За оюун түлхүүр. Эртний баг Чингисийн зохиосон шаштрыг өчүүхэн сануулахын учир эзэд хааддан олныг хураа гэвэл өглгөө өг осолдолгүй явъя гэхүүл түшмөдэн өрг. Агуу хүчнээ ихэдгий гэвэл цэргэм асар уудам сул жаргая гэхүүл ие хичээ. Өдөр явсан явдлыг шүн шүүхтэн ичгүүр гимт явдлыг ятгаж орхигтэн олны дотор үгээ бэхэл ганцаар суухад сэтгэлээ шинжил олон хүн лүгээ найран зохилдож юр авах гээхийн ялгалыг шинжлэн мэд их багын санааг асууж нэгтгэн игүүтгэлгүй сэтгэлийг угаас барьж хамаг амьтныг ганц хөвгүү мэт асарч эцэг мэт сургаж их мэт тижээ. Засаг цаазыг номын ёсоор барьж олон амьтныг жаргаланд зохиож төрөл төрөсөдөө инх амарт хүргэхтэн үздэл үннээр явагчдыг үргэлж өргөж хөгжөөхтэн үнэхээр гэмт хүнийг гисгээ хатан хөвгүүн албат нарыг адил сурга асрах айлгах албат луга бан атаага тимээцээхүү ахаа дэгүүлүгэ бэн хэрэгүүл бүү игүүсхээ. Дими холын хүнтэй ханилан эвдрэх дэрэгдэх хүнийг дэнсэлгэн зовоох муу хүний үгэнд орох сайн хүний үгийг үл итгэх ширүүн үгээр дайсныг хурааж хорт сэтгэлээр хамгийн хашруулах тэргүүтнийг төвчдүгэ. Тойн хүний хамаг эрдмийн дотор нэгүүлсэх сэтгэл нэн эрдэм хаан хүний 35 эрдмийн дотор хайрлах сэтгэл нэн эрдэм хатан хүний 15 эрдмийн дотор сайхан айл нэн эрдэм түшмэл хүний 9 эрдмийн дотор төвшин сэтгэл нэн эрдэм тойн хүн хамаг эрдмийг төгс суравч дотроо нэгүүлсгүй сэтгэлгүй болвоос тоолшгүй эрдэмтэй боловч тун тосгүй. За оюун түлхүүр сургаалын хэсэг байна. За сургаалыг уншихдаа маш сайн уншиж утга санааг нь ойлгож авч явах ёстой шүү хүүхдүүдээ. За асуултад хариулж ярилцъя гэж. За хаан хүний 35 эрдэм хатан хүний 15 эрдмийн дотор ямар эрдэм хамгийн чухал юм бэ? За харъя 43 гэсэн үгийн тоон дээр байна. Хаан хүний 35 эрдмийн дотор хайрлах сэтгэл нэн эрдэм. Хатан хүний 15 эрдмийн дотор сайхан айл нэн эрдэм юм бэ шүү. За тэр доор цэнхрээр бичсэн байгаа лүгээ нөхцөлийг шилэггүй бичнэ. Ямар утгатай вэ гэд. За лүгээ гэдэг нь дэгүү лүгээ гэсэн нөхцөл учраас шилэггүй бичнэ. За ямар утгатай юм болоо? Ах дүү лүгээ байн хэрэгүүл бүү игүсгээ. За галгилсан хоёр мөрийг үндэсний бичгээр бичиж бүгдээрээ. За албаатуу луга бан атаага тимээцээхүү ахаа дэгүүлүгэ байн хэрэгүүл бүү игүүсгээ. За өөртөө бичсэнийг тулгаараа бүгшийнхаа бичсэнтэй албаатуу луга бан атаага тимээцээхүү. За зураастаа байгаа ааг салангад бичнэ. Ахаа дэгүүлүгэ бэн хэрэгүүл бүү игүүсгээ. Аалуу утгатай юм болоо. Тай гэсэн утгатай ах нэ. Ах дүүтэйгээ хэрүүл бүү үсэг гэсэн. За загвар тохирох хоёр үгийг олъё. За үйл үндэс нэмэх нь хэвийн давгартай, нэмэх нь хүндлэн захирах нөхцөлтэй үгийг олъё. За хэвийн давгарыг бүгдээрээ ард дахиад багш нь дараагийн хичээл дээрээ дурдна. За хүргэгтэн хүр гэдэг дээр гээ хүрг хэвийн давгар бусдаар үлдвэл хэвийн давгар нэмэх нь хүндлэн захирах буюу игтэн залгаад хүргэгтэн. За хөгжигтэн гэдэг нь хөгжий гэдэг дээр гээ залгаад хөгжөө нэмэх нь игтэн залгаад хөгжигээ түн гэсэн хоёр үг байна. За дасгал даалгаврууд
намын дасгал даалгавруудыг үргэлжлүүлээ бүгдээрээ хийгээ явцгаая. За гихүүл химээх үгийн утга нь юу юм болоо? За ийм үгэнд хүүлээ, эр үгэнд хуулаа. За бусдаар үйлдвэрлэхийн гуул бүлээс ялгаатай байгаа шүү хүмүүстээ хараарай. Гуул орхиц ааэтэй байна. За мөн эр үгэн дээр цэггүй байгааг анзаараарай. За хуул хүл ямар утгатай юм болоо хам орчноос нь харъя. Эзэд хаадтан олныг хурьяй гэхүүл өглөгбэн өг осолтолгүй явъя гэхүүл түшмэдэн өрөг. Агуу хүчний ихэдгий гэвэл цэргээ асар уудам сул жаргая гэвэл ие хичээ. За гэхүүл гэдэг нь гэвэл гэсэн утгатай ахны. За дараах үгсийг хуул хүл нөхцлөөр хувирган бичиж. Ябуу, өг, сан, хүрэг, сагуу, шинжий, жиргаа, үзээ, аюу, түрүү гэсэн үгнүүд байна. Ямар нэгэн үйл үгийг хувиргахдаа бол бид нар байнга үйл үгийнхаа төгсгөлийг харж явах ёстой. Ябуу гэдэг дээр хуулаа залгав. Ябуу хуулаа. Өг им үг учраас хүүлээ залглаа. Өг хүүлээ. Санаа гэдэг дээр хуулаа залглаа. Санаа хуулаа. Ирэг. Хүргээ гэдэг дээр хүүлээ залглаа. Хүргээ хүүлээ. Сагуу гэдэг дээр хуулаа залглаа. Сагуу хуулаа. Ирэг учраас шинжий гэдэг дээр хүүлээ залглаа. Шинжий хүүлээ. Шинжхүүл гэсэн утгатай. Жиргаа гэдэг дээр хуулаа залглаа. Жиргаа хуулаа. Үзээ гэдэг дээр хүүлээ залглаа. Үзээ хүүлээ. Аюу гэдэг дээр хуулаа залглаа. Аюу хуулаа. Айвал. Түрүү гэдэг дээр хүүлээ залглаа. Түрүү хүүлээ. За доорх нөхцлүүдээс хуул хүл нөхцөлтэй утга дөх хоёр нөхцөлийг сонгоод дээрх үгсийг хувилган бичээрэй гэсэн байна. За яе бал бэл хуу хүү баасу бэсү наане гасэ гэсэ даг дэг гэсэн нөхцлүүд байна. За аль нөхцлүүд эдгээрийн дотроос аль хоёр нь утга дөх юм болоо хуул хүл гэсэн нөхцөлтэй. За мөн эдгээр үгсийг бас хувиргаж бичих ёстой тийм ээ. Утга дүйсэн хоёр нөхцлөөрөө. За эндээс бал бэл баасу бэсү гэсэн хоёр нөхцөл нь утга дөх юм байна. За доорх нөхцлүүдээс хуул хүл нөхцөлтэй утга дөх хоёр нөхцөлийг сонгоод дээрх үгсийг хувилган бичээрэй гэсэн байна. За бал нөхцлөөр хувилгавал ябуу бал өг бэл санаа бал хүргээ бэл сагуу бал шинжий бэл жиргаа бал үзээ бэл аюу бал түрүү бэл. За эдгээрээс харах юм бол өг гэдэг үг маань ганцаараа хувилах үсгээр төгсөн үг байна. Тэн дээр бал бэл буюу хувилгах 9 хувилгагч нөхлөө залгахаар өг бэл гэж шууд залгасан байна. Бусд үгнүүд нь бол гişгээр төгсөн учраас бал бэлийг шууд залгасан байна. За баасу нөхцлөөр хувилгавал ябуу баасу гişгээр төгсөн учраас шууд залглаа. Өг бэсү. За хувилга үсгээр төгсөн үг нь 9 хувилгагч нөхлөөр ирсэн дагавар нөхцөл залгахтаа шууд залгана гэсэн дүгнээр өг бэсү гэж шууд залглаа. Санаа баасу хүргээ бэсү сагуу баасу шинжий бэсү жиргаа баасу жаргаас үзээ бэсү үзвээс аюу баасу айваас түрүү бэсү түргүүс. За тавд зохиолд би тоошгүй гэдэг үгийн бүтээгрүүдийг нэрлэнэ үү гэсэн байна. За тоошгүй тоогоо буюу тоо гэдэг дээр лаа нэрээс үйл үг үүсгэх ил дагаврыг лаа гэж үздэй юм байна. Тоол боллоо нэмэх нь ишгүй дагаар залгаад тоогоолааши үгүй гэсэн бүтээгэр тоошгүй. За ишгүй гэдэг бол үйлээс тэмдэг нэр бүтээх дагавар тоол гэдгээс ишгүй. Тоошгүй ямар юм бэ? Тоошгүй гэсэн утга.
тэмдэг нэр үүсэж байна. Ил нэрээс үйл үгтэйг дагавар тоо гэдэг нэр үг тийм ээ. За тоо гэдэг бол идэвхтэй нэр язгуур. За бүтээгрүүдийг нэрлэнэ гэхээр бид нар үгийг бүтцээр задлахдаа ингэж задлагдаг тийм ээ. Тэр утгаар нь бүтээгрүүдийг ингэж нэрлэх хэрэгтэйсэн. За дараагийнх нь тоо хэмээх язгуураа шинэ үг бүтээж үндэсний бичгээр бичнэ үү гэсэн ба. За тогоолаа ши үг гэдэг дээр тоол бол давхар үсгэн юм тий. Тоол, тооллого, тоол, тоолуур, тоот, тооц, тооцоо, тооцоол, тооцоол гэсэн үгээс үсгэнэ. За эндээс харъя бүгдээрээ тоогоо, ла, тоол, тоогоос хоол гэлаа гэдэг нь болохоор нэрээс үйл үгтэйг ил дагаврыг ла гэж үчгэнэ. За тоолоос ил үйлээс нэр үгтэйг ил дагаврыг болохоор дан илээр үчгэнэ. За тэгээд тогаалал болгоно. За дараагийнх нь тооллого, тогоо гэдэг дээр ла нэрээс үйл үгтэйг ил дагаврыг бол лагаар үчдэг юм тогтоож байгаарай. За нэмэх нь логоо гэдэг нь илгаа гэж үчдэг. За тэгээд тогоолалгаа. Тогоолалгаа болох нэ. За дараа нь тогоо гэдэг дээр ла залгыг тогоолаа. Тэрэн дээр уур гэсэн дагаврыг гуур гүрчин. Тэгээд тогоолаа гуур болох нэ. Тогоолаа гуур. За дараагийнх нь тоот, тогоо гэдэг дээр туу залглаа. Энэ туу бол нэрээс үйл үг үүсгэх туу дагавар учраас нийлүүлж үчдэг. Тогоо туу, тоот. За дараа нь тооцоолол гэдгийг харъя. Тогоо, тогаа гэдэг дээр ца, тооцаа. Тооц гэсэн үйл үг үүслээ. Тооц гэдгээс га залглаа. Тооцоогоо нэр өгүүлслээ. Тооцоогаа гэдэг дээр ла залглаа. Тооцоол гэж нэрээс үйл үгтэйг ла дагавар залглаа. Нэмэх нь ил тооцоолол гэд үйлээс нэр үгтэйг ил дагавар залгаад тогооцаагаа лал гэсэн үг үүссэн байна. За эндээс гол ялгаа нь нэрээс үйл үг үүсгэх ил дагаврыг бол ла гэж үчдэг юм байна. Үйлээс нэр үүсгэх ил дагаврыг бол дэвсгэр илээр үчгэнэ. За дараагийнх нь зохиолоос амар тайвныг хэрхэн бичдгийг мэдээд минь амар амархан ажил гэсэн холбоо үгсийг үндэсний бичгээр бичнэ үү гэсэн байна. За амар минь амар хялбар гэдгийг хэрхэн бичдэг юм болоо. Минь амар миндүү амуур миндүү амар холбоо үгтэйгээ ойролцоо амар гэдгийг миндүү гэж өгүүлж өгсөн учраас амар гэдгийг амуур гэж бичдэг юм шүү тогтоож аваарай хүүхдүүдээ. За амархан амар хялбар гэдгийг амар гэж шууд дэвсгэрээр төгсгөн амархан За гэртээ сурагчдын 22-24 дугаар талынхаа эхүүдийг уншаад сайтар ойлгож аваарай. Сонгодог зохиолууд байгаа учраас биднэрт маш хэрэгтэй сургамжтай зохиолууд байгаа шүү. За сурагчдаа сурлагын амжилт хүсье.